Сайн байцгаана уу сонсогчдоо. IdeaPlus Podcast-ийн шинэхэн дугаар эхэлж байна. За манай энэ удаагийн дугаарт Innovation Strategy Plus компанийн үүсгэн байгуулагч, төрийн удирдлагын докторант Д.Цэцэнбилэг оролцож байна. Манай подкастт тавтан морилно. За баярлалаа. За урилга хүлээн авсанд баярлалаа. За тэгэхээр зочин маань бас нэлээд цөөнгүй хэдэн төслүүд дээр ажилласан туршлагатай, олон зүйлийг зэрэг амжуулдаг хүн байгаа. Ийм учраас өөрийгөө товчхон танилцуулаач гэж хүсье эхлээд. За намайг Цэцэнбилэг гэдэг. Тэгээ нэвтрүүлэгт орж оролцуулж байгаад үнэхээр их баярлаж байна. Яагаад гэвэл энэ бас миний ярих дуртай, бас их судалж байгаа сэдв. За би хүний нөөцийн чиглэлээр 6 жил, хэвлэл мэдээллийн салбарт 3 гаруй жил, дээд боловсролтын салбарт 4 жил. За тэгээд одоо хуулийн төсөл хөтөлбөр дээр сүүлийн 3 жил ажиллаад, за яг энэ жилээс компанийн үйл ажиллагааг илүү идэвхтэй болгоод менежмент стратеги менежментийн зөвлөн туслах үйлчлэгээ үзүүлж байгаа. Тэгээ энэ жил багтаад бас сая түрүүн бас хэлсэнтэй төрийн удирдлагын докторант гэдэг Сонгуульд ялах оновчтой стратеги гэдэг номыг гаргасан. За тэгэхээр өнөөдрийн ярианы гол сэдэв маань хүний хөгжил гэж ярьж байгаа. За энэтэй уялдаад бас амьдралын стратеги гэдэг үндсэн сэдэв дор яриа өрнөх болно. Тэгэхээр хүний хөгжил гэдэг тодорхойлолтоос эхлэе л да. Хүний хөгжил гэж чухам юу юм бэ? Таны хувьд одоо судалсан тодорхойлолтууд дээр одоо гол анхаармаар зүйл юу байсан бэ? За айгүй чухал бөгөөд их аюултай асуулт. Яагаад гэхээр хоёлоо нийгмийн шинжилгээ ухааны салбарт одоо харьяалагддаг сэдвээр ярьж байгаа. Яагаад гэхээр нийгмийн шинжилгээ ухаан өөрөө хүн дээр суурилдаг, хүний үйлдэл судалгаанд суурилдаг учраас өнөөдөр зөв гэсэн зүйл маргааш өгөөсгөгддөг. Өнөөдөр өгөөсгөгдсөн зүйл маргааш үнэн болж идэг ийм салбар учраас жишээлбэл одоо менежментийн тодорхойлт гэх юм бол хичнээн 100 төрлийн тодорхойлт байгаа тий. Судлаач болгон яа тэр эдгээр чинь амьдралаас урган гарч идэг болохоор өдөр бүр ингэ шинжлэгдэж өөрчлөгдөж идэг. Тэгэхээр хүний хөгжил гэж юу вэ гэж асуух юм бол би асал нөгөө өөрийнхөө судалсан надад илүү ойр буусан тэр зүйлийг л өртөж хэлэх гээд байна л да. За тэгээд судлаад ингээд явж байгаад бол хүний хөгжил гэдгийг бол би бол хувьдаа ингэж одоо ойлгож барьж авсан. Нэгстэй шинэ ур чадвар бий болгох. За муу буруу зуршлаа даван туулах замаар өнөөдрийн өөрөөсөө илүү дээр болох процесс. Төгс болох гэгүй шүү дээ. Илүү дээр болох процесстэй. За тэгээд амьдрал бизнесийн хамгийн том амжилтанд хүрсэн хүмүүс бол одоо амжилтын түлхүүр бол олон янзын нөхцөл байдалд өөрийгөө удирдах чадвар юм аа. Тэгээд энэ чадвар бол хувь хүний хөгжлөөр дамждаг юм аа гэсэн байгаа. Энэ дээр бол хоёлаа хувь хүний кейс хэлээд байна. Хүний гэж ярьж явъя гэж тохирё тий. За тэгээд нэгсэндээ эндээс ингээд дүгнэхэд бол өөрийн байж болох хамгийн сайн хувилбараа бий болгож авах юм байна. Дээрээс нь өөрт өгөх цаадаа потенциал байгаа тий. Тэрнийхээ хамгийн байж болох дээд түвшин хүртэл ашиглая. За наад тодорхойлч нь миний хувьд айгүй оновчтой санагдаж байна л да. Та сая дурдлаа өөрөөсөө илүү дээр хүн байна маргааш тий. Энийг одоо яаж хэмжих вэ гэдг нь одоо тодорхой оны төлөвлөгөө зорилт юу гэдэг хүчин чармаалттай холбоотой асуудал л да. Таны хувьд жишээ нь өмнөх жилтэй харьцуулахад энэ жил илүү дээр болсон, илүү хөгжсөн гэж найдаж байна. За энийг та юугаар гол нь хэмжих вэ? Одоо тодорхой кейс ярил одоо юу байх вэ? За найдаж болно. За яг мэдлэг ур чадрын хувьд бол би байнга усан нэмэгдчихэдэг. Энэ бол бүр ингээд дадал болоо суучихсан тий. За саяхан он гарснаас хойш нь л та Facebook дээр постлцсан байсан шүү дээ. Бараг 5 6 өөр сургалт дамжаа суугаад сертификатуудаа ингээ аваад зургийг тавьсан байсан. Энийг л би тод жишээ гэж харж байна л та. За энэ бол мэдлэг ур чадвараа нэмэгдүүлэх. Нэгсэндээ одоо цаг хугацааг яг цогцтой ашиглах гэж л үзэж штэ. Өөрөө тэрийг судлаа явах нь бол маш их цаг хугацаа орох учраас тэрийг судлаад тодорхой болгоцсон зүйл тэр мэдээллийг л авч байгаа тий. Мэдээлэл авч байгаа шүү. Харин мэдлэг болох нь бол миний өөрийн ур чадрын асуудал болно. Саяхан улс төрт эмэгтэйчүүдийн манлайл гэдэг хөтөлбөрт хамрагдсан. Тэндээс би яг одоо хүний хөгжлийнхээ хувьд хамгийн чухал олж авсан зүйл юу гэхээр урд нь ингэж боддог гэж эмэгтэйчүүд, эрчүүд гэдэг ингээд бид нар салгаж яг нэг гендерээ ойлгодог штэ. За эмэгтэйчүүд гэхээр ингээд эрчүүд гэхээр ингээд эсвэл нэг тийм тустай бүртээ тустай юм шиг тий. За энийг бол би эрэгтэй эмэгтэй хөрөөсө хүн гэдэг нэг ойлголтонд ерөөсө оруулж ирсэн. Хин нэг нь намайг одоо гомдоовол магадгүй хин нэг нь одоо сайн зүйл хийвэл энэ эмэгтэй болохоор биш. Энэ хүн байгаа утгаараа хүн надад ингэж хандлаа гэдэг талаас нь харах. Энэ үнцэг маань ерөөсөө бүр бат сууж ирсэн. Энийг бол би бас хүний хөгжлийн нэг шат юм уу да гэж хараад байгаа байхгүй. Ингэснээр надад айгүй амар байгаа байхгүй. Тэгэхгүй нөгөө эмэгтэй үнэ одоо татдаг те
бардаг гэл ийм ойлголтууд одоо энэ нэг юм хэцүү ойлголтоос би бүр мөсөн салсан гэсэн үг. Ядчил эн чинь бас хүний хөгжлийн нэг шат мөн штэ тий. Миний өмнө нь өчигдөр тэгж боддог байсан, намайг зовоодаг байсан, магадгүй бусад хүмүүсийг ялгаж хардаг байсан тэр зүйл маань өнөөдөр байхгүй болчлоо. Илүү яг хуу техник аргачлал талаас нь асууя л да. Одоо таны хувьд энэ олон ажлыг амжуулах дээр одоо яаж төлөвлөдгөө, яаж одоо чухал ажлууд дээр төвлөрөхдөө одоо юунд анхаард юм болов. Би одоо өмнөх зочдоос их олон янзаар асууж ирсэн л та. Жишээ нь тухайн өдрийнхөө хамгийн чухал 2-3 ажлыг яг бичээд дуусгасан бол чеклээд явдаг гэдэг юм уу те. Яг иймэрхүү аргачлалуудыг нэлээд ашигладаг юм байли. Таны хувьд ямар байд юм бол? Энэ бол бүр хөсөөсөөгөө хэрэглэгдэх ёстой аргачлал мөн. Ингэжээж л бид нар чи яг нэг вижюал харж ээж бичиж ээж тэр чи нэг тарих хүлээж авч одоо биелүүлж байгаа штэ. Гэхдээ төлөвлөгөө гаргахтаа нэг юм 80-20 гэсэн зарчим үйл зайшгүй барихгүй бол өнөөдөр хийх зүйлээ би 100% гэж бодох юм бол 80% нь биелнэ, 20% нь бол эрсдэлтэй гэж харахгүй бол Монголын нийгэмд бол их төвхтэй. За би тэгвэл өдрийн таскуудыг яг 80-20 гэдэг талаас нь хараагүй юм биш үү? Заримдаа зарим нэг нь биелүүлж чадахгүй болохоор бас онцгой санагдчих жишээ те. Нэгсэндээ энэ чамаас үл шалтгаалж биелэгдээгүй таскууд буюу нэгсэндээ чи өөрийгөө тэнд буруутгах ёсгүй үлдэн гэсэн. Энд чинь нөгөө хүний хөгжил дээр хамгийн чухал зүйл өөрийгөө буруутгахгүй байх, алдаагаа уучлал сурах гэдэг бол бас урагшлах нэг чухал хэлбэр. Окей. За дараагийн сэдв рүү оръё л доо. Амьдралын стратеги гэж яриад байгаа. За стратеги гэхээр ер нь бол одоо их өргөн ойлголт л доо. Том компани, одоо том корпорацийн хувьд маш өргөн хэмжээний судалгаа хийгээд зах зээлийн ерөнхий цаашдын нэг төлөв хандлагыг одоо судалж, урьдчилж мэдсэний үндсэн дээр илүү өрмөц байдлаар тухайн компанид одоо нийцэх байдлаар одоо том бодлогын бичиг баримт гаргахыг хэлж байгаа шүү дээ. Энийг яг хувь хүн рүү татаад ирүүл уг нь за би нэг ийм стратегиэр амьдрий гэдэг яг нухацтай бодож үтсэн хүн одоо хэр олон байд юм бол амьдралын зорилт морилт гэж ярьдаг ч гэсэн яг стратеги гэдэг илүү нухацтай талаас нь бас харж үзэх хэрэгтэй юм болов уу гэж хараад байна л да. Таны хувьд энэ дээр ямар бодолтой байна? Хүмүүс өөрсдөө ч мэдээгүй яг одоо энэ таны ярьж байгаа зарчмаар чинь л яваад ирсэн байна. Тэгээ дараад нь тэрийг ингээд цаасан дээр болох юм бол ямар нэгэн процесс байж таарна шүү дээ. Тэр ингээд стратегтэй. За яг одоо Майкл Портер гэдэг одоо стратеги менежментийн одоо загалмайлсан эцэг гэдэг тийм. Тэр хүн одоо ингээд хичнээн олон жил сургалт, судалгаа, за бизнесийн зөвлөгөө өгөөд эцэст нь ер нь стратеги гэдэг чинь бид ингээд явж байгаа нэг айгүй энгийн юм дээр ундаг шүү дээ тийм. Ерөөсөө стратеги гэдэг бол сонголт хийх замаар шийдвэр гаргаж ялгарлаа бий болгох л арга юм байна. Тэгээ тэр ялгарл гэдэг чинь өөрөө 99% нийжсэл 1% нь ялгарл байх. Тэрнш бид нар чинь 2-3%-аар ялгарч чадахгүй байхгүй энэ айгүй хүнд асуудал. 1%-аар л ялгарч. Тэр ялгарх дээр одоо шийдэл одоо тэр зүйл бол бид нар сонголт байх нь. Сонголтоо бид нар шийдвэр гаргалтаар хийдэг байх нь. Тэгэхээр сонголт, шийдвэр гаргалт, ялгарл гэсэн юм гурван зүйлийг л ер нь стратеги гэдэг дээр айгүй сайн ойлгоод авчихад энгийн байдлаар тий. За түрүүн дээрээс нөгөө бид нар чинь зорилго тавьдаг штэ амьдралдаа. Энэ бол бидний хүрэх төвшин. Харин стратеги гэдэг бол зорилгоо биелүүлэх нэг бодлого. Бодлого гэдгийг би одоо нэрийг мартчихж байна. Эрдэмтэн ингэж тодорхойлсон маань. Бодлого гэдэг бол үйл ажиллагааны ерөнхий удирдамж. Нэгсэндээ энэ ийм үйл ажиллагаа хийгдэн ерөнхийдөө одоо бид нар ийм юм хийх нэ шүү гэдэг те. Тэр удирдамж байгаа байхгүй гайдлайн. Тэнгүүд тэндээс бид нар нөгөө хүний хөгжлийн төлөвлөгөөгөө гаргах нь штэ. Ер нь одоо бизнесийн зарчимтай ч нэг хол зөрөхгүй шүү дээ. Тэр дараалал үед одоо ялахтай гэсэн үг. Эхлээд тэр бодлогоо гаргаад. Эхлээд бид нар зорилгоо тавих нь. Яг зорилгоо тавиад. За тэгээд энтэй холбоотой бид нар зорилгоо тавихдаа өөрийнхөө багтаамж, нөхцөл байдал, нөөц бололцоо энэ бүх зүйл толгуурлахгүйгээр би Мадонна шиг болно гэж зорилго тавьчих л да. Миний хувьд энэ бүтгүү. Магадлал багтаал юм да. Гэхдээ бараг бүтэхгүй. Би бол чадахгүй тэр юм шиг тий одоо дэлхийн хойлогод яваад болж. Тэгэхээр зорилго өөрөө нөгөө нэг смарт байх хэрэгтэй гэдээ ярьдаг шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр би юу хэлэх гээд байна гэхээр хүн бүхэн од болох, хүн бүхэн мундаг байх албатай юм уу? Хүн бүхэн өөрийнхөө одоо хувь нэмрийг нийгэмдээ оруулаад энэ том системийн нэг дэд хэсэг гэж л харах хэрэгтэй байхгүй юу? Бүгд энэ системийг чи удирддаг байх юм бол хэн нь удирддаг юм? Хэн энэ системийг цааш нь авч явахад хувь нэмрээ оруулах юм? Тэгэхээр өөрийн хувь нэмрийг би нийгмийнхээ хаана оруулж чадах уу гэдгийг бас бодох хэрэгтэй. Тэгэд энэ чинь нөгөө хүний хөгжлийн үе шат бол карьер төлөвлөлт юм а гэдээ бас байдаг байхгүй юу? Бид нар карьер төлөвлөлт гэхэр нэг албан тушаал үздэг штэ менежер гэж байгаа. За ингээд дэвшин тэгээд болоод дээшээ ингээд дандаа босоо карьерийн тий төвшин. Үгүй эн чинь бидний хөгжлийн үе шатахгүй карьер гэдэг чинь. Илүү бид нар урт хугацаанд авч үзэх нь урт хугацаанд бидний амьдралын туршид энэ карьер гэдэг чинь явж байгаа шүү дээ. Одоо
10 жилээ төгсөөд оюутан болно гэдэг чинь бид нэр статусын хувьд карьер дэвшиж байгаа байхгүй юу? Тэ? За энэ өнцгөөс нараг юм биш үү? Зөвхөн ажилтай л холбож ойлгож Тэгэхээр байна. бид нар ингэж харах хэрэгтэй. Өнөөдөр одоо дуулдаг байжгаад магадгүй маргааш мэрэгчлээ солих юм бол одоо мэрэгчлийн хувьд карьер өсөж байгаа. Эсвэл мэрэгчлийн хувьд өсөж болно. Хөндлөн хөгжиж болно, бид нар босоо хөгжиж болно. Тэгээ энэ дээр нэг сонирхолтой юм хахад зарим хүмүүсийг ингэдэг шүү дээ, нөгөө бүр шавхаад эндээс юм гарахаа болчлоо, бүр хөгжихөө болчлоо шүү гэл. Тэгэхээр нөгөө нэг хөгжлийн тулалт гэж бас зүйл үүсдэг. Тухайн хүний потенциалын хувьд шүү дээ, тий. Хүн бол хязгааргүй маа, хөгжил хязгааргүй маа гэж ярьдаг боловч бид нар чинь нөгөө нэг ингээд биологиос цаанаасаа ингээд өгөгдчихсэн ингээ хязгаартай бас өгөгдөлтөө хүмүүс байхгүй юу. Тэгэхээр хэрвээ хөгжил тулцсан бол бид нар босоо биш нөгөө хөвтэй карьераа, хөвтэй хөгжлөө үргэлжлүүлэх хэрэгтэй. Түрүүний ярьжсанаар одоо мэдсэлийн хэмж бай гэж бодъё. Тэр тэгвэл дээшээ одоо ингээд тухайн одоо эмнэлгийнхээ захирал бол менежер болно гэд ингээд босоогоор биш. Хөвтэй гэх юм бол одоо цээжний хүнд мэдсэл болъё. Эсвэл одоо бүр мэрэгшээд одоо юу гэдгийг те ингээд мэдсэл гэдэг тэр хүрээндээ те. Хөвтэйгээр нь тий одоо явах нь штэ. За менежер гэх юм бол яг менежер мөртлөө маркетингийн менежер байсан бол хүний нөөцийн менежер болоо санхүү хариуцсан менежер болоо ингээд хөвтэй байдлаар бид нар карьер хийж болно шүү дээ. Энэ ч гэсэн өсөлт мөн нэг үлмэн шүү дээ. А хөгжил гэдэг бид нар дандаа өсдөг, дээшээ ургадаг гэж бас ойлгож болохгүй. Өсөлт зогсдог, буурдаг. Буурах төвшөндөө ч гэсэндээ бид нар хөгжиж л байдаг. Тэгэхээр нэг хөгжил гэхээр л нэг алаад өгнө амар том амжилт гаргана тэгэхээр л хөгжиж байгаа эсвэл мундаг байгаа гэсэн биш шүү л гэж хэлэх гээд байна. За яг ингэ ярихаар юу санаанд орж ийнэ гэхээр яг харьцуулалт гэдэг хүний тархинд их чухал хүчтэй нөлөөлөд ах шиг байна л да. Одоо жишээ нь хин нэг од гарч ирээд сошиал медиа дээр ч юм уу ийм ярьцдаг. За хин одоо ер нь л одоо бидний нүдэнд одоо хэвлэл мэдээлэлээр авч байгаа мэдээлэлээр бол одоо нөгөө л манлайлагчид улс төрчид одоо хамгийн л одоо нийгэм тэргүүлж байгаа хүмүүсийг хараад тэрийг л шууд өөртөөгөө шууд харьцуулаад их тийм харьцуулалтаа жоох оновчгүй шууд харьцуулагдчихад хүний тархинд тийм автомат процесс явчихад идэм болоо гэж боддог л доо. Энэ дэр юу өөрийгөө аз жаргалгүй. Тийм одоо тэр од мундаг тэгж амьдарч яхад чинь одоо өөрийнхөө нөхцөлийг жоохон доогуур харьцаад шууд хүний тархинд тийм автомат процесс явчих юм уу гэж би зүгээр хуу хүний ажиглалт байгаа юм л да. Та энэ дээр юу гэж боддог вэ? Тийм ч учраас би бас энд өргөдөд яригдчих жоох. Би бол одоо од мод биш мөртлөө ингээд өөрхийн амьдрал сэтгэл хангалуун байж чадж байгаа нэг жишээ байгаа шүү дээ. Тэгэхээр яг таны хэлж байгаа үнэ өөрийгөө бусдад харьцуулна гэдэг бол бүр мунхаг болов гэж би зөв боддгийн. Харин өөрийнхөө нөгөө нэг өчигдөр ямар байсан, өнөөдөр ямар байх, маргааш ямар байх гэдэг өөр дээр анхаараач. Одоо ингэж юм л да. Өөрийгөө л яг зөв хэмжих нь л дээ те хугацааны хувьд би өчигдрөөс илүү сайжирсан уу? Сэтгэл санааны хувьд, хандлагын хувьд, зөв байхын хувьд гэдэг ингээд өөр дүүгээ эхлээд анхаар гэдэг байхгүй тийм. За тэгэд Facebook дээр жишээлбэл сүүлийн үед ингэж юм л та нөгөө одоо яаж амжилтанд хүрсэн, энэ их одоо эд баялагийг яаж олсон гэдгийг бол бид нар мэдэхгүй шүү дээ тэр түүхэн замлыг. Магадгүй хэн нэгэн тусалсан байж болно, татаасаар явсан байж болно, аз таарсан байж болно, мэдэхгүй байна. Гэтэл одоо Facebook-ээр ингэж байгаа байхгүй. Та нар эрсдэл хийх ёстой. Одоо жишээлбэл байртай, машинтай байгаа бол тэрийгэ зараад тий одоо хувьцаа руу оруулж гэдэг юм уу, хөрөнгө оруулалтгий. Эрсдэлгүй амьдрал гэж байхгүй. А гэтэл тэр гаргаж байгаа эрсдлийг даван туулах чадвар хүн бүхэнд ондоо. Би жишээлбэл өнөөдөр байраа зараад хувьцаа авлаа гэж бодоход би хаана амьдрах юм? Би нэг эрсдлийг туулаад дараад нь би нөгөө мөнгө олж авч чадахгүй бол би яах юм? Тэгэхээр нөгөө амжилт болгон хүн бүхний хувьд харилцаа адилгүй. Амжилтанд хүрэх нөгөө аргачлал, шат. Одоо тэр шатны гişгүүрийн тоо хүртэл хүн бүхэнд өөр байхгүй. Заримд нь 5 алхаад хүрж байгаа, заримд нь 50 алхаад хүрнэ. Тэгэхээр өнөөдөр байгаа өөрийгөө өөр нэгэнтэй битээ харьцуулаа. Өөртөө харьцуул хамгийн гол нь аз жаргалтай сэтгэл хангалуун байх. Тэгээд чи тийм байснаар чиний орчин тойронд байгаа хүн бас тийм байх ямар боломж бололцоо байна. Хувь одоо энэ хүний хөгжил гэдэг байгаа чинь зөвхөн өөрөө хөгжөөд авах ш бусдад бас нэг эргээр нөлөөлөх асуудал давхар яригдана шүү дээ. Яг үнэ. За түрүү зорилт гэд ярьсан. Энэ дээр би яг асуумаар байгаа зүйл юу вэ нөхөр? Хүн яг одоо хөгжлийн шатнд янз бүр байгаа шүү дээ. Одоо өсвөр насны хүүхэд за 20-д настай гэдэг ингээд хөгжөөд явдаг. За энэ шат болгонд тавьж байгаа зорилт бол ялгаатай байна л да. Одоо жишээ нь өсвөр насны хүүхэд бол нэг зорилт тавилаа гэхэд тэр бол их өргөн хүрээндээ харж зорилтыг тавихад жоохон бэрхшээлтэй талтай ч юм уу. Ер нь хизээ зорилт тавьж байгаагаас хамаарат янз бүр. Одоо жишээ нь тавьсан зорилтоосоо мэдхгүйгээр одоо өшөөлөд аваад хөгжиж болно те. Тэгэхээр зорилт бол яг тийм
яг алтан гац шиг ч юм уу тийм айгүй мундаг зүйл бас биш, нэг аргачлал гэдэг талаас нь манай өмнөх зочид бас ярьж исэн л та. Тэгэхээр тэр зорилт гэж том зүйл тавихаас өмнө бас өдөр тутмын дадалтаа өөрчлөлт оруулаад тий одоо зөв хооллоод сайн нойроо аваад ингээд явах юм бол тухайн хүн одоо өшөө илүү тархин илүү сайн ажиллаад ч гэдэг юм уу, өшөө илүү сайн үр дүнтэй ажиллах нэ гэдэг ийм зүйл ойлголт байгаа. Та энэ дээр юу гэж бодож байна вэ? Ер нь таны хувьд зорилтыг дэвшүүлэхдээ одоо ямар одоо шалгууруудыг тавьдаг вэ? Ер нь бол яг өөрөө ч хэлж байгаа тэр зорилго гэдэг зүйлээ маш том алс байдлаар бол тавих нь зөв. Тэгээ тэрэндээ хүрэхийн тулд ингээд жижигэлж хуваагаад алхамаар өдөр болгон 1% сайжрыг эсвэл 0.1 хэдэн хувь сайжрыг. Гэтэ тэрийгээ байнга хадгалж явах. Тэгээ өөрөө ч хэлж байгаа нөгөө өсвөр насны өмнө хүүхдүүдийг бага насны хүүхдүүд ингээд өөр гэл ярьж байгаа те. Жишээлбэл 21 нас хүртэл хүн өөрийнхөө хийсэн үйлдэлд хариуцлагуулах чадваргүй байдаг гинэ. Тэгэхээр 21 хүрээгүй бол одоо архи зарахгүй гэдэг. Тэр чинь энэ бүх бидрээ анзаарах юм бол энэ нийгэмд байгаа тоо статистикууд дандаа юм үндэслэлтэй гарч идэг те. Тэгэхээр тэр одоо 21 хүртэлх насны хүүхдүүдийн тавих зорилгоныг өөрийгөө хөгжүүлэх тал дээр ч гэдэг юм уу. За миний хувьд бол одоо яг шалгуур гэхээсээ илүүтэй миний яг зориод хүрэх гээд байгаа тэр зүйлд заримдаа энэ тохиолдол үүдэг шүү. Яг таг ингээд энийг хийн гэхээсээ илүүтэй тэр одоо хүрэх гээд байгаа тэр алтан гац хүрэх гээд байгаа тэр зүйл маань саад учрал тэрийг яаж зөв зүйтэйгээр стресс багтаагаар бусдад хор хохиролгүйгээр шийдвэрлэх вэ гэдэг тэр зүйлүүд чинь бас нэг одоо шалгуур аргачлалын төрөл болж байгаа тий. Зарим тохиолдолд нөгөө нэг зорилгодоо хүрч шийдвэр гаргахдаа шийдвэр чинь ямар нэгэн үйлдэл хийн эсвэл эсхийгч хүртэл шийдвэр штэ. Юу ч хийхгүй байх хүртэл. Заримдаа бас үг хэлэхгүй байх хүртэл. Өө эн чинь их утгатай тий. Тэгэхээр ингээд яг тухайн нөхцөл байдалд эсвэл дасан зогцох эсвэл ингээд зөв хариу үйлдэл үзүүлэх замаар бидний энэ одоо нөгөө хөгжих процесс, зорилгодоо хүрэх процесс гэсэн тодорхойлогдсон шүү. Бид нар одоо ямар нэг юмд ерөөсөө битээ баригдаач л гэх гээд байгаа. Одоо юу гэдэг нь мундаг хүн гэхээр л биднээс өөр юм мэддэг те. Эсвэл өөр орон дээр унтдаг, өөр хувцс хүмүүсдэг те. Нулимс нь одоо юу гэдэг ингээ алт шигтгэгээр гойждаг биш шүү дээ. Бид нар яг ижилхэн зүгээр бидний хүрэх зорилго нь арай өөр байна. Нэг нь жоохон цаана хурж яхад нэг нь наан хурж юм ерөөсөө ялгаа нь ерөөсөө л тэр. Гэтэ энийг бол ялгаа гэж харахгүй байгаа юм. Хувь хүний юу н амьдрал шүү дээ те. Зорилт гэдгээс би төсөөл гэдгийг бол тусдаа ярьж байгаа юм шүү. За өмнөх зочид маань бол төсөөл гэдэг бол яг зориол бичээд ингэсэн биш, яг нэг хүн их сайхан санагдсан зүйлээ эсвэл нэг тийм болъё доо гэдэг зүйлээ тархиныхаа мухарт ингээ байнга бодоод төсөөлөд явах нь бас үр дүнтэй байсан юм аа гэдэг зүйлийг бас зочид ярьж ирсэн. Таны хувьд ер нь төсөөлийг ер нь юу гэж үздэг вэ? За би зүгээр хувийн амьдралдаа үзэхэд бол яг одоо хүссэн тэр сайхан зүйлээ өглөөд нэг сайхан бодоод энергитэйгээр тэр өдрийг эхлүүлээд ингээ явж байхад бол биелсэн тохиолдлууд байгаа юм л та. Энийг та төсөөллийг ер нь та юу гэж хардаг вэ? Хүний тарих бол айгүй их потенциал, маш их одоо хүчин чадалтай, маш том компьютер гэдэг байдлаар бас хардаг шүү дээ. Яг наадах чинь ярьсан чинь нөө та ном финито гэж зарчим мэдгүй. Үгүй. Сонсчихсан уу? Төгслөг бус гэж байгаа байхгүй юу? Гэхдээ төгс гэтээ эцслэг бус гэдэг. Тэгээ энэ бол одоо жишээлбэл зураачд ямар нэгэн бүтээл хийгээд ингээд дуусгая л да. Тэр хүний хувьд ингээд төгс болцсон тий зураачийн хувьд одоо энэс цааш байхгүй. Тэр үеийн нэг төсөөллийнхээ хамгийн дээд зэгт хүрсэн ба штэ. Тэрийгээ төгс гэж үзээд байна тий. Гэтэл та очиод энэ дээр ингээд нэг юм нэмчил та гэдэг улаан бодгаар нэг хэд ганц хоёр зураас ихэд тэр ахяал өөр хэлбэрийн зураг болно тий. Гэхдээ таны хувьд дахиад нөгөө төсөөлж исэн гоё зүйлчинтэй илэгдээд төгс олчж байгаа. Гэхдээ хин нэгэн тэрийг цааш нь ахиал үргэлжлүүлэх боломжтой. Тэгэхээр төсөөлөл гэдэг маань бидний нөгөө юм төгс төгөлдөр гэдэг зүйлийг хайж байгаа тэр зүйлөө бас илүү ойрхон юм болов уу гэж боддтой. Миний төсөөлөл бол айгүй инээдтэй штэ амар том айгүй дэврүүн бараг хүмүүнд хэлвэл ичмээр те. Гэтэ тэр төсөөлөл чинь намайг нөгөө ингээд гоё дэврүүн явахад амьд явахад одоо миний дайлжигөр болж чаддаг. Гэтэ төсөөлөл болгон биелэх алдгүй. Төсөөлийн одоо нэг 10% биелсэн ч надад бол хангалттай. Тэгэхээр бас төсөөл гэдэг бол заавал нэг зорилгын нэг хэсэг байх албач чамайг зорилгодоо хүргэх тэр дайлжигөр байж болох юм байна гэж сайн харж байна. Төсөөлгийг ойлгохоор яг тэр эерэг бодлын давтамж тархинд бодол хэр давтамжтай явж байгаа юм бэ? Тэр айгүй хүнд ингээд нөлөөлөд нэлээд их түлхэц болоод явчт юм болов уу гэж харсан. Ер нь бас уншиж исэн номнууд дээр ч гэсэн энэ талаар нэлээд их өгүүлсэн байдаг. Би бас нөгөө гинт сая орж ирлээ л дээ.
Одоо өдөрт 10,000 шинжлэх ухааны нийтлүүд хэвлэгдэж байна. Шинжлэх ухааны 10,000 өдөрт. Тэгэхээр мэдлэг ямар хурдтай тэлж байгаа нь бол ойлгомжтой. Тэгэхээр би одоо энэ сонсож байгаа хүмүүсийг нөгөө мэдлэг талаа хөгжүүлэх гээд бид нар хичнээн одоо тэмүүлж хурдтай байгаад ч бүхэл бүтөөдөрт 10,000 нийтлэл гарч ирээд шүү дээ шинжлэх ухааны. Тэр болгоно шиг бид гүйцэж чадахгүй боломжгүй. Тэгэхээр одоо бас ийшээ битээ хитрхээ одоо шунан тэмүүлээрээ бүх юмыг бид нар мэдэх албагүй шүү дээ. Ер нь академик мэдлэг бүгдийг бас шийдэхгүй байх шүү дээ. Тэгэхээр тэр талынхаа зүйл рүү одоо хитрхээ давмгаалж зарим хүмүүс өөх ийм гарцсан би яхаараа мтээгүй гэдгийг ингээд тэр нь өөрт нь айгүй депресс болдог тий. Бас нэг илэрлэл нь одоо юу гэдгийг утасны загвар жил болгоно л одоо өөрчлөгдөө шинжлэхдээ шин загвар гарч идэг. Тэр үүдийг гүйцэгч хүртэл бас хэцүү шүү дээ. Тийм шүү дээ тий. Гүйцэж бараг авах байтугай тэр чинь аваад ажилуулна гэдэг чинь өөр айгүй том асуудал болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр өөртөө юм зовлонтой стресстэй зүйл рүү баг тэмүүлээ л гэж. Өнөөдөр тэр iPad-ийн хэд 10 20-ыг хэрэглээгүй байлаа гэд бидний амьдралд ямар ч өөрчлөлт гарахгүй байхгүй. Энэ бол тест жинхэнэ нөгөө бас нэг одоо жоохон сөрөг төсөөллийн үр дүн байгаа байхгүй. Энийг авахгүй бол би хүн биш гэх юм уу тий. Тэгээ яг нөгөө реклам сурталчилгаан ч гэсэндээ хүмүүсийг яг үнийг хэлэхэд ингээд аягүй мохоо угааж байгаа штэ. Хинч шолгож угааж байгаа. Энэ зүйл дээр бас аягүй сайн танин мэдэж одоо мэдээлэл боловсруулж өөрийгөө аварч бас үлдээрэй гэж хэлгээд байгаа байхгүй. Брендингийг нэлээд их судалсны хүчээр би энэ рекламд ер нь тархиа угаалах арай гайгүй болсон гэж би өөрийгөө тоогоод байгаа юм л да. Яагаад тэгэхээр цаана нөгөө нэг ийм рекламыг хийхийн тулд бидний сэтгэл зүг амар судлаад бүр амар стратегтэй хийж байгаа байхгүй. Яг тэрийг ингээд судлахаар наанаас нь хэрэглэгчийн өнцгөөс харахаар за эн чинь эдгэр чинь ингэ тийм байна. Гэ бидэрт яг үний юм шиг бас сайн итгүүлж чаддсан байх гэдэг өнцгөөс харж ирсэн л та. Одоо жишээ нь бас одоо ингээд худалдаа авахч хүн сэтгэлийн нэлээд депрессэнд орсон байх үедээ тэрийгэ тайлах гэж бас ингээ худалдаа авалт хийдэг гэдэг чинь ингээд айгүй хандлагуудыг ингээ нарийн судлаад гаргаад ирсэн байдаг юм байлаа. За саяны ярьсантай холбоод асуухад less is more гэж одоо англиар үг гэдэг шүү дээ. Илүү бага байх тусмаа илүү дээр буюу одоо сүүлийн үед бол минималист чиг хандлага гэж яригадаад байгаа. Энэ чиглэлээр бас номнууд гарсан. Ер нь бас амьдралдаа нэвтрүүлж байгаа хүмүүсийн тооч гэсэн юм нэмэгдэж байна гэж харж байгаа. Материаллык зүйлээс одоо татгалзаад яг л одоо өөрийн хэрэгцээгээ хангах үс зүйл байхад л хангалттай тийм. Энэ дээр та ямар бодолтой байдаг вэ? Ялангуяа одоо хүүхний хөгжилтэй ч гэсэн одоо холбоод авч үзэх юм бол. Энд чи яг хүний хөгжлийн бас нэг үе шатман байхгүй юу? Одоо хэрэгцээтэй зүйлээ таньж мэдхээс эхэлж байгаа шүү дээ. Алийг авах уу, алийг хаях уу, тий? Алийг өмсөх үү, болох уу гэдэг чинь надад аль нь илүү одоо хүмүүст таатай сэтгэл төрүүлж болон би өөртөө ихтэй байж болох уу гэдгээс нөө ялган салгах үйлдэл эхэлж байгаа. Тэгэхээр энэ минималист гэдгийг бол би бас дэмждэг. Сүүлийн үед бас иймэрхүү чиг хандлага руу орж байгаа. Ингэснээр миний нөгөө стресс гэдэг юм учир утгагүй олон одоо энэ зүйлүүдийг зэрэг хэрэглэх гэсэн тэр эн чинь бас цаана нэг шунал байгаа байхгүй бид нар тий. Тэгээ мянган одоо хувцтай олон янзын төвхөлтэй байгаа. Мэдгүй миний хувьд шал хэрэггүй санагддаг байхгүй юу. Тэгээ нэг сони юм хүмүүс яг ингэж маш олон юм руу хэрэгжилж үзчихэд мэдэрснийхээ дараа less is more гэдгийг ойлгох шиг байна л да тийм үү. Тэрнээс өмнө эсвэл ойлгож болох уу? Болохгүй шүү дээ. Тэр чинь нөгөө жаргалыг мэдрэхгүй бол зовлонгийг мэдрэхгүй те. Гачууныг амсчиж дараа нь энэ ч хэрэгтэй юм байна гэж ялгах шүү дээ. Энд чинь бол яг нөгөө байгалийнхаа жамаар зөв л явж байгаа гэж би харж байгаа. Зөв. Тэгээ бид нар чинь ингэх нь илүү зөв байсан юм байна гэдэг тэр шийдвэрээ гаргаж байгаа шүү дээ. Би сая нэг бичлэг үзчихсэн юм байна. Тэн дээр айгуу мундаг тайлбарсан байсан л та. Ингээд пицца захиалж байгаа байхгүй юу. Тэгээ 6 зүсэн маяг ингээд том ганцаараа захиалаад эхний зүсэн бол үнэхээр гоё. Nice те. Маш хамттай үлссэн байсан учраас те. Хоёр дахь зүсэн дажгүй. За 3 дахь зүсэн зүгээр дажгүй. Тэгээ хамгийн сүүлийн зүсэн бол хамгийн ихний зүсэн пиццаны өгж байгаа шиг тэр гоё мэдрэмжийг өгөхгүй буюу хүн одоо материалын зүйлийн хувьд мөнгөний хувьд хүссэн хэмжээндээ одоо эхлээд ингээ хүрэхэд бол амар аз жаргалтай байж байгаа. Цаашаа мөнгө нэмэгдэхэд тэр авч байгаа аз жаргал бол дагаж нэмэгдэхгүй юм тогтмол болчих болно гэсэн юм онолтой холбосон тайлбар байдаг юм байл л дээ. Та энийг юу гэж үзэж байна? За яг миний бас цахтмсан газар мэйжлаа. Энд чинь нөгөө одоо эдийн засгийн одоо хувьд бол ахиуц ханамж гэдэг. Тэ ингээд хүн эдэлж хэрглэж байгаа эсвэл авч байгаа зүйл ингээд ахаад ингээд байгаа тэр хүртэх ёстой зүйлээс ингээд давчих юм бол юу ханамж буурч эхэлдэг байхгүй юу те.
Тэгээ хэрвээ бид нар маш сайн ингээд онол гэдэг зүйлийг хэрвээ ач холбогдолтой гэж харж үзэх юм бол одоо бид нар яриад өнгөтийн биш тэгээд бүх зүйлийг чинь тэр хэдэн зуун жилийн өмнө хэдийн гаргацсан байсан тийм. Гаргачихсан л зүйл. Тэгэхээр одоо нэг хүний хөгжил гэдэг дээр таньж мэдхийн тулд яг бид нар онол гэдэг үгэнд их дургу болчихлээ. Онолыг бас аягүй сайн ойлгож нэг идеолог гэж байгаа штэ. Яагаад энэ үүссэн? Яг ямар учиртай юм? Философи нь юу юм гэдгийг л харчих. Тэр цаашаа одоо тэр амар нэрийн техник аргачлал нь сонирн биш те. Butterfly effect гэдэг байгаа те. Эрвээхийн одоо эффект гэдэг. Тэрэн дээр ч мөнгө киногийн чи үзсэн үү? Үзээгүй мэн. Үнэхээр гайхамшигтай хийсэн байхгүй. Зүгээр эрвээхийн одоо тэр дэвэлт гээд байгаа энэ зүйл, эффект гээд байгаа зүйл юу хэлээд байгаа юм гэхээр чиний хийх нэг үйлдэл өөр хин нэгний хувь таниланг өөрчилж идэг шүү. Тэгэхээр бид нар одоо хүнийхээ хөгжлийн хувьд нэг зүв байх гэдэг ойлголт чинь өссөн үсээгөө бас л энэ ингээл онлын нэг хэсэг болол явж байгаа байхгүй. Тэгэхээр танин мэдээ гэвэл энэ онлуудын идеолог, философиг бас аягүй сайн судлаарай гэж би нэрээ бас амжилтлан хэлмээр байна. Тэр сүүлд нөгөө Young Entrepreneur Council гэдэг байгууллагаас залуу одоо бизнес эрхлэгчдийн зөвлөл гэдгээс одоо маш олон тийм нөгөө entrepreneur одоо хүмүүсийг ингээд судлаад тэр дундаас одоо яг нөгөө хамгийн хурдан бөгөөд үр дүнтэй одоо ийм хувь хүний хөгжлийг бий болгодог одоо дадал туршлууд юу байна вэ гэдэг дотор яг өөрийн чинь орсон байхгүй юу. Нөгөө trigger moment гэж байгаа штэ. Одоо яг гохтарах момент те. Тэрийгээ эхлээд таньж мэдэрээ. Яг ямар үед чи тэр гохыг дараад байна. Нэгсэндээ амар тесэрдэг уртал яг ямар үед уурлаад байна. Эсвэл хэмжээний худалдаа авалт өргөө хийдэг бол яг ямар юм дээр хийгээд байна гэдэг тэр trigger moment-ыг таньчих юм бол чи тэрийг тухайн үед зөксөгөөд за одоо юу гэдгийг за би энэ үед ингэдэг шүү. За нэг явж ингэчээ тэрээ ч гэдэг юм уу те. Нэг жоохон сатааруулж ажиглаж агаад дараад нь тэр нөө үйлдэлээ шийдвэрээ гаргаарай гэдэг. Жишээ нь одоо магадгүй зүуд энгийн жишээ татахад орой нэлээд амар гинт үлсэнгүүтээ иддэг байж. Айгүй их худалдаа авалт хийгээд иддэг байж болно шүү дээ. Тэгэхээр тэрийг ажиглчвал бас зөв шийдвэр гаргахад айгүй тустай юм болов. Би бол өөрийнхөө тийм дээр нэлээд олон жил ажилласан. За би яг ямар үед амар тийм гинтдэг илээ. Таны триггер момент чинь юу вэ? Харин би хэлэхгүй тэгэхээр чинь хүмүүсээ олзолчих шүү дээ. Ямарсан тиймэрхүү зүйлүүд бол олж. Тэрнтэйг тулж ажилласан юм те. Та сая дурдлаа тэр энтерпренеруудын гаргасан хувийн хөгжилтэй холбоотой 13 Хамгийн хурдан бөгөөд үр дүнтэй. За. Тэднийг нэрлж болох жишээ нь юу вэ? Одоо подкаст орсон гэж сонслоо. Эсвэл олзоорох чинь л да. Би ер нь хүнд ихтэй юм хийж байгаа юм болов уу? Тэг ярилцлагаас өмнө дөрөлдсөн чи подкастаа л олж авсан байна те өөрөө. Тийм. Айгу надад айгу тусч байгаа байхгүй тэр чинь. За хамгийн ихнийх нь болохоор өдөр бүр 1% илүү байгаарэ. Тэг нэмэлт 1% хийж байгаарэ. Нэгсэндээ бид нар чинь нэг юм байдаг штэ. Надад ч гэсэн байдаг байхгүй. Ингээд явж ажилдаа явж байгаа жишээлбэл одоо энэ сая докторийн хичээлийн даалгавраад байвал нэг дор бөөнд нэгээл те. Цаг толгойтой те. Ингээд бүр шүн хүртэл бараг 3 мороо хүртэл ингэнгүүтээ маргааш өглөө өдөр хүртэл чамаг ажиллаа алдаад энэ чи одоо бас л ингээд болоогүй л байгаа нэг хэлбэр байхгүй. Тэгэхээр өдөр болгон багаар. Гэтэ тогтмол энийг ч одоо бидний бараг төрөхөд л хэлжсэн. Тэгэл одоо 30-50 жилийн дараа байсаар л байна. Тэгэхээр аливаа зүйлийг дадал болгоно гэдэг чинь айгүй хэцүү хүнд юм байна. Тэгэхээр баг багаар суулгаж өгөх нэ. Тэгээд энэтэй холбоотой хэлэхэд нөгөө тарих хамгийн одоо safety mode дээр ажиллах туртай хэрэгтэй гинэ. Одоо энэ хэсэг юм байна л та. Аль болох залхуурлахыг хүсдэг. Сайхан амраа моглон байж байгааг хүсдэг. Тэгэхээр одоо нэг юм хүний хөгжил ярьж байгаа, өөрийгөө хөгжүүлэх гэж явж байгаа хүмүүсийг бол бид үнэлэх хэрэгтэй. Ягаад гэвэл тэр нөгөө амар хэцүү хэрэгтэн ажиллаад нь шүү дээ, тий. Ялан тэмцэж шүү дээ. Тэр ч утгаараа би өнөөдөр энд ирж бас ярих гэж хүссэн байхгүй тий. Энэ дээр би сонирхолтой факт хэлээ л да. Манай магистрийн багш ярьж ирсэн. Хүн одоо яг таасаа хэллээ тарих бол юм жоохон залхуу аль болох сейф мод нэрэ байх гэдэг. Хүн ер нь тиймэрхүү амт юм байна л да жоохон natural талаас. Тийм учраас тийм. За тэгсэн чинь тийм одоо хүн тийм байгаа юм чинь яаж энэ эдийн засгийг хүнийг хөдлөх үү гэсэн чинь тэр чинь ерөөсөө зээлийн хүү гэж байгаа байхгүй. Тэгээд зээлийн хүү чинь ингээ шашаатанда ажиллаад байдаг, үйлчлээд байдаг. Тэгээд тэрийг давахын тулд төлөхийн тулд хүмүүс ажиллахаас өөр аргагүй байдаг нэг хөшүүргэн юм аа гэж тайлбарлаж ирсэн бас. Айгу сонирхолтой өнцөг санагдсан шүү. За тэгвэл ахаад нэг юм ялээд хэлээ заяа. 2008 оноос олон улсын хөтөлмөрийн байгууллагын 2018 онд хийсэн судалгаа. Тэр ингээ жил болго хийгддэг юм байна. Тухайн одоо орны ажиллах хүчний бүтээмжийн судалгаа. Бүтээмж. За. Чи манай Монгол 2018 онд хэд байсан гэж бодож байна? Нэр бүтээмж дээр яг тоо бол хараагүй юм шүү. Одоо нэг 40-60% хооронд гэсэн байхгүй. Чи 8-аас 13. Хүү юу вэ? Тийм баг юм уу?
Бид нар зөв тийм гэдгээ мэдээд хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Одоо тэгээ яах вэ? За 8-аас 13% гэдэг нь яг юу гэсэн үг вэ? Яг юу гэсэн үг вэ? Тэгэхээр ингээд ийм амар тоо баримт. Бид нар ийм тоо баримт гарах юм бол айж ингээд хүүх гэдэг шүү дээ, тий. Нэгсэнд одоо 5 өдөр ажиллаа гэдэг одоо Америк Канадчуудын нэг өдөрт хийдэг нэг бид нар 5 өдөр шилтэл хийж ингэж байгаа байхгүй. Тэгвэл Монголын 14 топ байгууллагууд дээр 168 цагийн тийм нөө бичлэг хийж судалгаа хийсэн гэл. Орж ирэл Facebook-ээр шалгаад YouTube үзэл, кофе ууж ясна хоорондоо ярилцаад ингэж яал нэг тэгжил нөө өдрийн цай болчихно. Сайхан өдрийн цай гуугаад амарж байгаа л яг тарх болонгууд яана нөгөө юм хийгээл хийсэн болол ингээ ер нь иймэрхүү байдалтай өнгөрдөг гэдэг. Энд чинь гэдэг нөө нийтлэг нь ярьж байгаа шүү дээ. Мундагуд бол мэдээж байгаа. Тэгээ энэ сонсож байгаа хүмүүстэй мундагт нь хамаардаг болго гомдож буруу ойлгож болохгүй шүү тий. Чи нийтлэг дүрдэх байхгүй. Хүн босонгуудаа сошиал медиа ухах биш. Тухайн өдрүүдийнхээ төлөвсөн ажлуудаар фокуслж бодох хэрэгтэй. Тэгээ ажил дээр ирээл одоо Facebook ухаж ивэл өглөө бол цаг айгүй хурдан өнгөрөөд дороо явчих шүү дээ. Хайрын цаг. Тэрний оронд ажиллаа эртхэн эхэлж эртхэн дуусгаад оройн сайхан гэр бүлтэй чанартай цаг гарах хэрэгтэй болов гэж би боддог л та. Тэгээ бид нар судалгааг яагаад яг өөр чи хэлж байгаагаар тэ хайрын цаг гэдэг шиг зоригтой хүмүүс бол тийм үйлдэл хийхгүй байхаа. Тэ? Яг үнэ. Тэгээ зөв хандлагатай хүн бас тийм зүйл хийхгүй байх. Тэгэхээр одоо яг биднэрт нөгөө нэг юм хүний хөгжил, өөрсдийгөө хөгжүүлэх маш их бүр өндөр хэрэгцээ шаардлага байгааг харуулдаг байгаа юм тий. За түрүүнийхээ хоёлаа. За хоёрт нь болохоор амжилтаа тэмдэглэж алдаагаа уучлалт сураа гэж. За ер нь алдаагаа бид нар хэрэг уучлалдаг лээ өөрсдөө хийсэн алдааг. Ер нь ихтэй тэр би өмнөх зочинтой ярилцж байгаа л ойлгосон л доо яг үндэ. Алдаа харуулсал тий. Тэр өмнө гаргаж байгаа зүйлээ яг нарийн барьж авч шинжлээд за ийм байна гэж дүгнээд цаашаа явахгүй зүгээр за мартий ч гэдэг юм уу ингээд байвал насан турш чинь тэр чамааг ангуучлана гэж хэлж исэн л та. Тийм учраас тэрэн дээрээ одоо эргээд төв шинжилгээ хийгээд үзэх хэрэгтэй юм болов уу гэж. Алдаагаа уучлах гэдэг чинь март гэсэн үг шүү дээ. За би ийм хийцэн байна. Яагаад гэвэл цаашид яах ёстой гэдэг дээрээ анализ хийхгүй бол юу сурваа гэдгээ тийм. Анализ хийхгүй шууд өөрийгөө буруутгаал юу би яаж ингэ хийвэ? Би ямар арчиг юм бэ гэдэг сэтгэлээр унаал тэгэл өнгөрдөг тийм. Битээ тэгээрээ. Өөртөө тийм субъектив хандаад юу вэ би ч өстө нэрээ тийм. Тэгсэн мөртлөө бид нар бусдыг маш их хайрладаг штэ. Бусдыг аягүй уучлалдаг нэ зөвхөн өөрийгөө уучлалдаг хайрладаг. Тэгэхээр нөгөө хүний хөгжил гэдэг чинь бас өөрийгөө хайрлахаас эхэлнэ. Өөрийгөө уучлахаас эхэлнэ гэж. Бас хүүхдтэй ч гэсэн сургамаар юм шүү. Аав ээж гэхээрэл алддаггүй, энддэггүй, төгс амьтад юм шиг багаас нь хүүхдэд тэгээ ойлгуулчаад за томорсон хоньныг одоо хүн алдаа гаргана штэ. Тэнгүүд нөгөөх нь хүүхдэд нь одоо өстө байж боломгүй юм шиг тусдаг юм байна л та гэж ойлгосон. Тэгэхээр тэр хүний хөгжил гэдэг чинь одоо хүүхд чинь бас өөрийнхөө тань үргэлжлэл учраас давхраас хөгжүүлж явах хэрэгтэй. Яг үнэ. Бас ингэж сүүлийн үед ингээд нэг юм сургалтууд хөтөлбөрүүдэд хамрагдаж байгаа хүмүүсийг харж чинь барыг 80-50 нэмэгтэйчүүд. Барыг 90-50. Тийм идэвхтэй байна л да. Би бас бүр гайхаад байгаа яагаад юм бол тэгээд тэд нар чинь ингээд нөгөө нэг тийм их одоо сургалт хөтөлбөрт хамрагдахаар чинь өсөөсөө ингээд хөгжин штэ. Тэнгүүт гэртээ очингууд нөхөр нь одоо өөрийнх нь төснөөс доош санагдаад болохгүй санагдаад ирэнгүүт бас нөгөө гэр бүл салтай нэг хэсэг нөгөө одоо оюуны төвшний ялгаа гарч ирээд байна шүү дээ. Энэ дээр эмэгтэйчүүд сурсан мэдснээ нөхөртөө яагаад ингээд дамжуулж болохгүй юм. Яг өөртөө ижилхэн байдлаар тэрийг одоо эдийн хажуудгаа голох тий одоо сэтгэл хангалуун бус байхынхаа оронд юу сурч мэдснээ яг нөхөртөө эсвэл одоо хажууд байгаа хүндээ бас ингээд deliver хийх ёстой. Тэгээ нөхрүүдийн бас хүлээж авах талж байдаг байж магадгүй юм тий. Ямар ч гэсэн одоо мэдлэгээ нөө шеэрлэх яг нөгөө хамт амьдарч байгаа хүнтэй яг одоо өөрөө сурсан мэдснээ давхар ингэж өгөх юм бол нөгөө амьдрал чи яг жигд урагшлах шүү. Та хоёрыг одоо араа эрэг болно шүү гэдгийг би бас хэлмээр санагд. За дараагийнх нь болохоор ингэдэм байна. За чи юунаас айдаг, юуг төвчдөг, юуг одоо хүлээн зөвшөөрдөг гэдэг одоо нэг юм чамаас гарч байгаа зам байдал байгаа штэ. Тэрийгээ бас ингэж чагсааж бичвэл цаашид юугаа илүү хөгжүүлэх ёстой вэ? Магадгүй нөгөө илүү хөгжсөн, дадал болсон зүйлээ бид нар анзаарахгүй хөгжүүлэхээр л улам ингэж нэмэхээ яваад байснаас бусад хөгжүүлэх ёстой юм аа ингэж олж хараад ингэ балансчлах маягаар хөгжүүлэх ёстой юм байна гэсэн тийм юм гарсан байлаа. Зарим нэг дажгүй сайн хувь хүний хөгжлийн номнууд бол яг өөрөөс чинь асуугаад өөрөөр чинь ингэ хариулаад ингээд баг гэрийн даалгавар шиг хийлгдэг юм хэсэгтэй байт юм байна. Зөвхөн л ийм зүг гэдэг юмыг номлохын оронд яг өөрөөр нь өөрийг нь олуулах гэдэг шүү дээ. Коуч нарын ерөнхий бас тактик, ерөнхий арга барил нь бас энэ дээр суурилт юм болов уу гэж би ойлгосон.
Ер нь тийштэй өөрөө хөгжиж бол өөрөөс ч л тэр юмнууд гарна штэ. Тэр одоо тэрэнд л гол чиглүүлж өгч байгаа юм л да тий. Яг гоо ерөөсөө чиглүүлэх тий зааварлагч биш. За trigger moment-ыг түрүү ярьсан тий. За тэгээ дараагийнх нь болохоор listen to audiobooks and podcast гэж байгаа. Таны алтан цагийг хэмнэн маш их одоо мэдээлэл болон мэдлэгийг нэгд ор цуглуулж маш олон төрлийн салбарын хүмүүсийг урьж ярьдаг учраас эндээс бол бүр гайхамшигтай их мэдлэг мэдээллийг олж авах учраас зайшгүй сонсоо гэж байна. Ягаад нөө унших гэдгийн дээр ирэмблэгдсэн байна. Ном уншихын дээр ирэмблэгдсэн байх нөө сонсогч чинь цаг хэмнэн тий. Тэр талаас. За өдөрт 20 минут ном уншиж гэж байгаа. Энэ болохоор 20 минут нэг дор одоо нэг номыг бүтэн унших шүү дээ. Ингээл өдөрт 20 минут баг багаар нөө дадлыг бас бий болгох ийм зорилготой юм бэлээ. За альва зүйлээ биччихвэ гинэ. Бид нар ч ингээл нөгөө нэг мөрөөдөл бодоол ингээл яваад байдаг шүү дээ. Бичсэн үг ингээд толгойд байгаа гэлтэй тийм хүмүүс байдаг байхгүй. Гэтэл бичнэ гэдэг чинь нөгөө нэг одоо энэ тархины одоо энэ нөгөө нэг системдээ ийм зүйлийг одоо хийх чинь шүү гэд. За энэ бол бүр өлөг болцсон сэдв шүү дээ даалдах хувцастай. Тийм тохиогддог. Нэгсэндээ мэдрэлийн системд яг тэрийг шигтгэж өгдөг юм байна. За тэгээд дотны хүмүүстэйгээ нээлттэй шударга ярилцж бай гинэ. Ярилцж явах замдаа чи юугаа илүү хөгжүүлэх хэрэгтэй вэ гэдгийг олж нөө шүүмжлэлгүйгээр олж авах хамгийн том зүйл гэсэн. Энд дээр нэг чи хэлмээр энэ манай 2 дахь хөлөг 3 дахь зочин ярьж исэн. Айгу надад бас айгу санаа өгсөн л доо. 4 5 хүүхэдтэй. Тэгээ хүүхдүүдтэйгээ яг тустай гоё амьдралын утга учирыг ярьдаг. Ах сайн өглөөч гэлөө. Ингээ тустай бүр ингээ ресторан сууж байгаа тийм үү. Бүр айгуу тийм хүүхдүүдтэйгээ тэгж илэн даалангуу ярьдаг гэж хэлсэн. Яг тийм дадлыг суулгацсан явж байгаа гэж хэлсэн. Надад үнэхээр авууштай санагдсан шүү. За өдөрт 15-аас 30 минутыг тийм креатив зүйл хийхэд заавал зарцуул гинэ. Хийдэг зүйлээс арай өөр гэтээ бүтээлч тийм нэг сэтгэлгээ шаарддаг зүйлүүдийг өдөр болгон заавал хийжээ. Энэ нөгөө нэг одоо амьдралтай ихтэй байх, аз жаргалтай байх зүйлийг чинь бас хөглөж өгдөг гинэ. Би бас энэ дээр өөрийнхөө жишээ хэлмээр байна л да. Яна өнгөрч байгаа юм биш шүү. Одоо ингээд тань шиг зочдтой би ингээ ярилцахын өмнө сэдвээ гаргах бодох хэрэгтэй болдог байхгүй. Юу ярих вэ? Сэдв чинь ингээд ярилцахаас илүү хэцүү байхгүй ингээд бодож болохоо. Тэгээд ингээд энэ хүн чи яадаг хүн юу асуувал би одоо энэ сонсогчдоо илүү сайн хэрэгтэй мэдээлэл өгчих бол гээд энэ бол бас айгуу тийм яг энэ бүтээлч дадлуудын нэг болж өгч байгаа л да. Миний хувьд бол. Энэ креатив байх гэдэг чинь нэг маягтай одоо амар ийм бүтээлчээр ингээд тэгээд гэсэн үг биш юм чинь цаана айгуу том утга учир явж байгаа байхгүй тийм хүнийг аз жаргалтай болгож байна. Бүтээлч болгож байна. Амьдралд идэвхтэй болгож байна. За тэгээд өдөрт бас болж өгвөл 5 минут бяцлах гинэ. Гэтэ бяцлал хийх нь яг нөгөө мэрэгжлийн төвшөнд биш. Silence your brain гэж байгаа байхгүй юу? Зүгээр л тархин амраа. Бид нар чинь нэг тархин амраа гэж амар хөгжим сонсоол те. За нэг тархин амраатай гэж найзтайгаа уулзвал бөө улс төр ажил бизнес амьдрал яриад тэгхгүйгээр яг ингээд заавал зөв бяцлахаа халбуу тархин амарчсан 5 минут заавал ингээд хоосолж амрааж байгаарэ гэсэн байна. Энд чинь бас нэг хүний хөгжөхөд айгүй чухал үүрэг гүйцэтгэдэг гэдэг. За тэгээд 15-аас 30 минут өдөр болгон self reflection заавал хийж байгаа. Тэгээ одоо өөр дээрээ дүгнэлт хийх юм уу те. Нэгсэндээ өнөөдөр би ямар эерэг зүйл хийв, ямар эерэг шийдвэр гаргав, сүрэг алдаатай зүйл байсан бол юунаас болов, цаашид яах ёстой, хүн нэрэнгээс ингэж бодож явах ёстой. Тийм тий. Тэгэхээр бүх зүйлийг нөгөө хийгээд явсан. Босод руу чихээд нөхцөл байдалд наагаад үлдчих юм бол хизээч хөгжихгүй. Тийм хүмүүс маш их байдаг. Яг үнэ. Энэ зүйл юм болов чамаас болж байгаа. Эсвэл энэ цаг буруу явснаас болсон ч гэдэг юм уу те. Заавал нэг тийм шалтгаан олддог штеп. Олоод левел та хөгжихгүй байгаад л ингэсэн үг. Тэр нөө Абрахам Линкольн болохоор ингэж хэлсэн байна л да. Маргаашийн хариуцлагаас өнөөдөр зайлсхийж чадахгүй. Маргаашийн хариуцлагаас өнөөдөр зайлсхийж чадахгүй. Тийм болохоор яг одоо эхэл. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр маш өргөн хүрээнд олон янзын сэдвээр практиктэй ойр мэдээллүүдийг хуваалцсан Д.Цэцэнбилэгтэй маш их баярлалаа. Цаашдынх нь ажил үүсэд өндөр амжилт хүсье. За баярлалаа. Өнөөдөр бол одоо Д.Цэцэнбилэг гэдэг хүний одоо өнөөдрийн хүртэл бий болгож бүрэлдүүлсэн өнгөний нэг хэсгийг л ярилцлаа тий. Тэгээд урьж оролцуулсан баярлалаа. Тэгээд одоо энийг сонссон хүмүүст цаг гаргаж сонссон баярлалаа. Айл болох одоо цагийг үр ашиггүй, гарцгүй өнгөрүүлэхгүй үднээс хичээлээ. Тэгээд эцэст нь хэлэхэд хүн бүхэнд амжилт, аз жаргал, зориг өөр байдаг шүү. Хин нэгнийг битгий даган дуурайгаарай. Хин нэгнийг битгий давтгаж оролдоорой. Өөрийгөө өөрөө хайрлаж дотроос нь нээж байгаарай. Амьдрал гэдэг чинь ингээд
бидний боддог шиг тийм их зовлонтой, зүдгүүртэй, тамшиг бол биш ээ. Та ямар одоо хандлагатай, ямар өнцгөөс зүйлийг харна, амьдрал чинь тэгжил хэлбэрчдэг шүү. Аль болох одоо аз жаргалтай, бусдад өгөөчтэй, тэ одоо иргэндээ сайн, нийгэмдээ сайн одоо иргэн байх гэж хичээж өдөр болгоныг аз жаргалтай өнгөрүүлээрээ хамтдаа одоо хичээе гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр сонсогчд маань энэ 40-50 минутын ярианаас маань тийм байх шүү гэд нэг л санаа авч байгаа бол одоо миний подкаст ядаж нэг санаа авч байгаа бол энэ подкастыг хийж байгаа зорилго биелж байгаа нь тэрээ. Бас зочин ирж суусны зорилго биелж байгаа нь тэрээ. За тэгэхээр баярлалаа.